За сонгуулийн санал тоолох машинтай холбоотой асуудлууд ер нь сонгуул болохоор л яригддаг аа. Гэтэл яг үнийн хэрэг дээр энэ машинтай холбоотой ямар нэгэн тийм хөвөл бус эсвэл улгаа зилгээ хийдэг, хакерддаг барьдаг асуудал байхгүй гэдэг энэ мэрэгжлийн байгууллагууд сонгуулийн ерөнхий орлогороо олон зүйл дээр батарсан байдаг. Тэр битгий хэл нэр дэвшигчид хүртэл гар тоолгыг одоо 50-аас доошгүй хувь дээр тухайн тойргийн хийж ямар нэгэн саналийн зөрөөгөө гарч ирсэн ийм олон тохиолдол сонгууль болохноор байдлаа. Энэ дээр ганц л асуудал байдаг гэж боддог. Ерөөсөө энэ иргэдэд болон сонгуульд өрсөлдөгч оролцогч намуудад энэ сонгуулийн жилийн өмнө бас нэлээд одоо эртхэн хугацаанд сурчсан таниулдаг техникийн талаас нь, процесс талаас нь, оролцоо хяналт талаас нь таниулж ойлгуулдаг зүйл их хомс байна гэж ойлгодог юм аа. Тэгээ сонгуулийн хороо үндсэндээ энэтэй холбоотой ямар ажлуудыг зохион байгуулж байна вэ? Гэхдээ сонгуулийн 14 хоногийн хугацаанд л одоо бүөөн хэрэгүүл болол явдаг наанам сурчсан таниулах ойлгуулах асуудал ер нь хийгддэггүй гэж хэлж болно. Тэрний холбоотой ямар ажлууд хийгдэж байна? Нэгдүгээрт. Хоёрдугаарт бол энэ машин ер нь цаашдаа хичнээн сонгуульд одоо хэрэглэгдэнэ гэж тав хүн төлөвлөж байгаа юм би. Сүүлийн үеийн шинэ машин техник технологийн дахиад бусад одоо иргэд олон нийтийн сонгогчдын эргэлзээ одоо гарахгүй хэмжээнд ажиллах тэр машин техник судалж байгаа ямар нэгэн судалгаа байна уу? Энэ хоёр асуултанд хариулж өгөөч та. Аян гурав пүрвагийн дэлгэр наран дараа. За амар сайхан гишүүнээ асуултанд хариулъя. За энэ сонгуулийн жилийн өмнө болон сонгуулийн санал хураалтын өмнө энэ санал тоолох төхөөрөмж хэрхэн баталгаатай ажиллаж байгаа талаар сонгуульд оролцож байгаа субъектуудад сайн тайлбарлаж өгөөч гэдэг асуудалтай бол бид нар саналыг байгаа. Энэ талаар бид нар тодорхой ажил зохион байгуулдаг. Жишээлбэл өнгөрсөн орон нутгийн сонгуулийн өмнө бол бид нар бүр зориуд хэвлэл мэдээлэлээр онлайнаар шууд дамжуулаад улс төрийн намуудын төлөөллийг оролцуулаад ийм одоо сонгуулийг зохион байгуулж хийсэн. Зүгээр одоо юу гэдэг нь туршилтын сонгуулийг явуулсан. За энэ дээр бол төхөөрөмж бол хэрхэн програм хангамжтайгаа хэрхэн найдвартай ажиллаж байгааг бүх ажиглагч нарыг хэвлэл мэдээлэл нийт иргэд сонгогчдод нээлттэйгээр бид нар үзүүлсэн. За одоо энэ төхөөрөмж маань бол энэ утагийн сонгууль мөн ашиглагдана. За энэтэй холбогдуулаад одоо бид нар бол энэ сонгуулийн хууль дүнгиж батлагдсантай холбогдуулаад бид нар бол энэ дорног төхөөрөмж техникийнхаа бүрэн бүтэн байдлыг хангах, шалгах ингээд ийм туршилтын ажлуудыг бол хийн мөн энэ асуудлаар бол энэ сонгуулийн өмнө бол одоо бид нар олон нийтэд таниулах ажлуудыг зохион байгуулна. За цаашид хэр удаан ажиллах вэ гэж байгаа. За энэ одоо 9 удаагийн сонгууль буюу 8 жил болсон төхөөрөмж байгаа. Тэгэхээр энэ бол одоо мэрэгжлийн хүмүүсүүд бол энийг бол одоо бол хуучирч байна. Тийм учраас бол энийг бол солих шаардлагатай гэж ингэж ярьж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ удаагийнхаа сонгуулийг бол энэ төхөөрөмжөөрөө явуулъя. А одоо дараа 24 оны сонгуулийн өмнө бол бид нар нилээд цаг хугацаа байгаа учраас энэ уг төхөөрөмжийг сонгох, баталгаажуулах, тэгээд энийг бэлтгэх гэдэг их цаг хугацаа их ор. За, Лусан Зорингийн хамгийн дөрөв асуултанд орно. За, энэ сонгуулийн хар машиныг тойрсон хардлага сэрдлэг одоо зогсоох цаг хугацаа болсон байхаа л гэж бодож байгаа. Тэгээд алдсан хүн 15-таа гэж ярьдаг, унсан бүх шалтгаан мондохгүй гэж ярьдаг. Тэгээд сонгуульд чинь одоо жил өхний улсын их хурлын сонгуульд чинь 700-аас 800 хүн нэр дэвшиж өрсөлдөж байгаа юм биш үү, тийм ээ. Тэгээд 76 сонгогддог. Аймаг сум орон нутгийн иргэдийн хурлд бас 20,000 хүн нэр дэвшиж өрсөлдөж, 7,600 сонгогддог байхаа, төлөөлөгчөөр сонгогддог. Тэг энэ чинь 9 удаагийн орон нутгийн сонгууль, улсын их хурлын сонгууль, ерөнхийлөгчийн сонгуулийг ийм хэмжээний оролцоотой хүмүүсийн сонгуулийг ингээд тэгээд хуулийн зохицуулалт нь хяналтын тоолох хийх ийм зохицуулалттай яваад ирсэн байхад энэ дээр одоо ингээд нэг юм хардлага сэрдэг бас байж болохгүй хаа гэж бодож байгаа. Харин цаашдаа харин бид нар энэ сонгуулийнхаа тогтолцоог яаж өөрчлөх вэ гэж түрүүн их хурлын дараагаас өгсөн ийм чиглэл байгаа. Цаашдаа бид нар энэ сонгуулийнхаа ерөнхий
одоо байгууллагынхаа энэ хуулийг нэг жаах өөрчлөх хэрэгтэй юм билэ. Ер нь өөрчлөлт чинь үндсэн хуулийн өөрчлөлтөө ч алдагдуулж энэ өөрчлөлтийг хийх ёстой. Энэ байгууллагыг цаашаа энэ жаахан бэхжүүлэх, чадварчлах энэ чиглэлөөр бас бид нар энэ одоогийн байгаа хуулиас нь жаахан шинэ хууль гаргаж энэ хаврын жуулганаар бас бид нар яриг жодж байгаа. Саяын амар сайхан гишүүний ярьж хөндөж байгаа энэ сонгогчдын боловсролын асуудал, сонгогчдын сонгуульд оролцогчтойгоо энэ хүмүүст мэдээлэл өгөх асуудлууд, зарлах асуудлуудыг бол илүү автоматсан хүнээс шалтгааллахгүй ийм маягаар одоо явуулах энэ боломжууд нь биднэрт байгаа. Тэгэхээр энэ хуулиараа хийж өгье. Тэр судалгааны төвийн сургалтын төвүүдийг бас байгуулж өгөх. Иймэрхүү гих мэтлэнгээр олон асуудлууд биднэр байгаа. Цахим сонгуул явуулах бэлтгэлүүдийг хангах, үе шаттай цахим шилжилтүүдийг хийх гих мэтлэнгээр ийм олон асуудлууд бас тулгамдж байгаа. Энэ асуудлууд бол сонгуулийн төв байгуулгын хуулийн хатан одоо иргэцэн өөрчлөлтүүдийг хийгээд явуя гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. За жамын юм хэрэгтэй шүү үг хэлнэ.